Зя сайн байцгаана амьдөгчүүд ээ. Та бүхэндээ дахин нэгэн шинэ өглөөний мэндийг хүргье. Тэгээд бүгд хамтдаа эзний өмнө эрцгээе. Тэгээд эзэн бидэнд энэ шинэ боломжийг зөвшөөрснөд төлөө түн талархаж тэр бидэнд өөрийнхөө үгийг айлт болтугай гэдээ хамтдаа залбирцгаая. Их эзэн минь таньд баярлалаа. Таны бидэнд зөвшөөрч байгаа шинэ өглөөний төлөө таньд талархаж байна. Энэ өдөр та бидэнд бас өөрийнхөө үгийг айлтж байгаа учраас айлтгах гэж байгаа учраас таньд талархаж байна. Өнөөдрийн үгээр дамжуулаад та бидний зүр сэтгэлд өөрийнхөө үннийг илчлэх болтугай гэж танаас гож байна. Таньдаа баярлалаа. Их эзэн Есүсийн нэрээр гон залбирлаа. Аамен. Аамен. За өнөөдөр бидэнд өгөгдөж байгаа үг бол Лук номын 7-р бүлгийн 1-10-р эшлэл байна. Тэгээд би эндээс уншиж өгье. Та дагуулад уншаарай. За энэ ч ингэж байна. Лук 7-гийн 1-10. Тэрээр хүмүүс сонсгосон яриагаа өндөрлөж Капернаумд явж ороход нэгэн зоотын даргын ихэд үнэлдэг зарцсан өвдөд өхлөд байжээ. Есүсийн тухай тэр сонсоод ирж зарцыг нь идгэхийг түүнес гуйлгахаар юдэчүүдийн ахмдуудаас хідэн хүнийг түүн рүү явуулав. Тэд Есүс дээр хурч ирээд түүнес хичин гүлэнгуйж тэр танаас үүнийг гуйх зохистой нэг юм. Тэр манай үндэснийг хайрладаг бидэнд синагог барьж өгсөн хүн бол тэр юм гэж. Есүс тэдний хамт замд гарав. Тэгээд түүний гэрээс нь холгүй хэн болоход зуутын дарга амдуудаа илгээв. Эзэн, та өөрийгөө наашаа бүүчлээ. Би таныг дээвэр доороо оруулах зохистой биш ээ. Иймээс би өөрийгөө ч тань дээр очих үн хүндтэй бус хэмээн үзэв. Харин өгөл хэлээч. Тэгвэл зарц мань эдгэрнэ. Би ч мөн эрх мэдэл дор байдаг хүн. Миний дор зэргүүд би нэгэнд нь яв гэхэд тэр явдаг, нөгөөд нь ирэг гэхэд тэр ирдэг. Зарцтай үүнийг хий гэхэд тэр хийдэг гэж түүнд хэлүүлжээ. Есүс үүнийг сонсоод ихэд гайхан өөрийг нь дагаж явсан олонд би та нарт хэлий. Ийм агуу итгэлийг би Израильд хүртэл олоогүй юм гэлээ. Тинхүү явуулсан хүмүүс нь буцаж ирээд мөнөөх зарц ирүүл босныг олж харваа гэж хэлсэн. Амен. За бидний масал сайн мэддэг түүхүүдийн нэг те зуутын даргын зарцыг гэдэг. Тэгээд энэ зуутын даргыг Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр агуу итгэлтэй. Одоо зуутын даргын итгэлийг те агуу итгэл гэж бол хэлж байгаа. За би өнөөдөр та бүхэнтэйгээ агуу итгэл гэж яг юу юм бэ гэдэг талаарс яг энэ хэсгээс хуваалцмаар байна. Тэгэхээр агуу итгэл гэдэг бол нэгдүгээрт хүн өөрийгөө зохистой биш, эзний юм зохистой биш. Эзний өмнө нүгэлтэн, өөрөөр хэлбэл эзэнгүүгээр би нүгэлтэй, гим нүгэлтэй гэдгээ хөлийн зөвшөөрөхөөс эхэлж байгаа. Агуу итгэл гэдэг бол. Тэгэхээр агуу итгэл гэдэг нь миний нэг дандаа яриад байдаг тийм. Библ хэдэн мянга удаа уншсан, Библийг үг эсэггүй цээжилсэн тийм. Эсвэл айгүй өндөр боловсралтай, эсвэл айгүй ёс суртахууны өндөр, одоо ёс суртахуунд өндөр ёс суртахуунтай та ёс зүйтэй гадна харагдах байдал нь гоё. Эсвэл амар муу амьдралаас амар гоё болсон гэрчлэлтэй ч гэдэг юм. Энэ ерөөсөө харагдах байдлын тухай ерөөсөө ярьдаггүй. Харин юунаас ярьдаг вэ гэхээр дотоод зүг сэтгэлээс эхэлдэг. Би эзний өмнө зохистой нэг юм биш ээ гэдэг. А өөрийнхөө гинүүлттэй нэг юм гэдэг хүлэн зөвшөөрлөөс эхэлж байгаа. Үүгээрээ нөгөө талаас эзэн бол ариун гэдгийг хүлэн зөвшөөрж байгаа гэсэн утгатай. Тэгэхээр агуу итгэл гэдэг бол би зохистой биш гэдгийг үлэн төвшөрч эхэлчихнэ. Яг энэ ч зуутын даргын хэлсэнчлэн зуутын даргын чи юу жилж байгаа гэхээр нэгэн 7-р эшлэл дээр 6-р эшлэл дээр та өөрийгөө наашаа бүүчлээ. Би таныг дээвэр доороо оруулах зохистой биш ээ гэж хэлсэн. Иймээс би өөрийгөөч тань дээр очих үнд хүндтэй бус хэмээн үзвэ гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ зуутын даргын итгэл тий итгэл бол яг үүнээс эхэлж байгаа хөөх. За эзэн минь та наашаа ирэх гээд хэрэггүй. Яг тэгвэл бид таныг нэг дээвэр дор оруулах тийм зохистой тийм юм биш. Бас би тань дээр очиод байгаа ч тийм нэр хүндтэй одоо үн хүндтэй юм биш гэдгээс эхэлж байна. Хоёр дахь нь агуу итгэл гэдэг бол Христийн эрх мэдлийг хүлэмшүрдэг. Тэгэхээр бид нар өнөөдөр өөрсдийнхөө амьдрал дээр эзэн Есүс Христэд итгэдэг юм бол
бид нар Христийн эрх мэдэл итгэх ёстой. Эзэн Есүс эрх мэдэл итгэх ёстой. Өөрөөр хэлбэл эзэн Есүс Христийг зүгээр л нэг бусад зүйлсүүдтэй адилхан төвшөнд авчир тавьж болохгүй гэсэн. Харин тэр бүхнээс илүү дээгүүр эрх мэдэлтэй гэдгийг хүлэмжшүр. Энд зөвхөн амаараа ярих тухай биш. Энэ амьдрал дээрээ харуулах тухай ярьж байна. Тийм учраас зуутын дарга юу яг харуулж байгаа хэрэг. Түүний эрх мэдэлд итгэж байгаа учраас та зүгээр наанасаа л үлдчих, та наанасаа л үгүй хэлчих гэж хэлсэн. Тэр өнөөдөр бид нарт итгэлээ ажилуулах тэр боломж бололцоо бүх нөхцөл байдал, бүх амьдралын талбар дээр мөн байна. Тэгэхээр энэ итгэл ажиллахын тулд би өөрөө ямар нэгэн асуудлыг шийдэх тэр зохистой нэгэн биш, эсвэл тийм хүч чадалтай нэгэн биш. Учираас би Христэд, Христийн эрх мэдэлд бүрэн дүрэн итгэхийг гэдэг итгэл өмчлөнө гэсэн. Тэр би таныг уриалж байна. Хэрвээ таны амьдралд та өөрөө шийдэж чадахгүй арга мухарцсан тийм асуудал амьдралын талбар бол та Христийн эрх мэдэлд итгэвэрэй. Эцэг Иесусийн эрх мэдлийг та амьдралынхаа бүх талбаас дээгүүр эрх мэдэлд аваач тавиараа. Өөрийнхөө амьдрал дээр та босд зөвлсүүдтэй адилхан нэг төвшөнд аваач тавьсан байгаа юм шүү дээ. Та байтгал нэг нэг босд зөвлсүүдтэйгээ адилхан л нэг байтгал нэг хүчин зүйлгээ тооцсон юм шүү дээ. Гуравдугаарт нь агуу итгэл гэдэг бол Христийн үгийн хүч чадалтай гэдэг. Өөрөөр хэлбэл энэ зотын дараа тав үгэн альтай ч гэж хэлсэн. Та зүгээр үгэл альтаж байгаа. Тэгээ юу ч хэлж инэхэр би өөрийнхөө доор байдаг хүмүүст яв гэхэд тэд ирдэг явдаг. Тэгээд ир гэхэд тэд ирдэг. Үүнийг хий гэхэд тэд бас хийдэг. Тийм учраас та зүгээр үгэл альтаж байгаа гэж хэлсэн. Тэгэхээр эзэн Есүс Христийн үгэнд итгэх гэдэг бол одоо үгэнд итгэх гэдэг нь юунд дэр толгойлж инэхэр би эхлээд цогцтой нэг юм шиг гэдэг дээр гэдгээс эхлээд тэгээд эзний эрх мэдэл эзэн бол эзэн Есүс Христ бол бүхнээс дээгүүр эрх мэдэлтэй нэг юм гэдэгт итгэе. Тэгээд одоо би түүний үг бол хүч чадалтай гэдэгт итгэх ёстой болно гэсэн. Хэрвээ бид нэр Христэд итгэдэг хүмүүсийн хувьд эзэн Есүс Христийн үгийг амьдрал дээрээ хэрэгчүүд эзэн Христийн үгний хүч чадлыг мэдэрч амсаж түүний үгний хүч чадлыг харуулж амьдрахгүй юм бол биднэрийн итгэл яг амьдуу гэж магадгүй бид нар өөрсдөөсөө асуух хэрэгтэй байх гэж би боддог. Яагад вэ гэхээр эзэн Есүс Христ бол амьд бурхан. Бидний итгэдэг бурхан бол амьд эзэн. Түүнд итгэж байгаа итгэл ч гэсэн амьд. Тийм учраас энэ амьд итгэл заавал үр нөлөөтэй байх ёстой гэж би итгэдэг. Тэгэхээр ямар нэгэн үр нөлөөгүй амьдралаар амьдраад Христийн үг бидний амьдрал дээр хүч нөлөөгүй байгаа бол магадгүй би өөрийнхөө итгэл дээр эргэж нэг харах хэрэгтэй болох. Яагад вэ гэхээр эзэнт ямар нэгэн алтаа дутагдлаа байхгүй, эзэнт ямар нэгэн өөсөө байхгүй. Эзэнт ямар нэгэн сул тал байхгүй учраас. Тэгээд дөрөвдүгээрт нь агуу итгэл гэдэг бол Христ цаашаагддаг. Ийм итгэлийн тухай ярьдаг. Тэгэхээр Бурхан өөрийнхөө хүмүүсийг таалахыг хүсдэг. Өөрийнх нь хүмүүс Бурхан таалагдсан, Бурханы тааллыг олсон байгаас гэж хүсдэг. Хуучин гэрээний турш миний тааллыг эрэлхийл, тэ миний нүрийг эрэлхийл гэж Бурхан маш олон удаа хэлсэн. Тэгээ миний таал багтсан хүмүүс ерөөлтөө гэж бас хэлдэг. Тэр энэ чинь юу гэж хэлчихв нэ эзэн Есүс Христ би та нарт хэлье. Ийм агуу итгэлийг би Израильд хүртэл олоог юм гэлээ гэж хэлсэн. Ийм агуу итгэлийг би Израильд хүртэл олоог. Өөрөөр хэлбэл уг нь бол нөгөө израильчууд нь хамгийн агуу итгэлтэй нэгэн байх. Одоо хүмүүс байх ёстой гэдэл энд Израиль биш те. Ядаж Израилийн Израиль дотроос ядаж нэг хуулийн багш ч юм уу эсвэл ядаж нэг фарисей ч юм уу тий. За бүр байг ядаж нэг Израиль цустай тий. Хин нэг юм байчихгүй. Тэр агуу итгэлтэй нэг нь. Гэтэл тийм ш. Харин зуутын дарга. Ромын цэргийн зуутын дарга харин үндэстэн тэрч батха бүр зуутын дарга. Цэргийн жанжин. Тэгээ өөрөөр хэлбэл тэр чин дарангуулагч гэсэн санаа шүү дээ ер нь бол. Тухайнхаа одоо ойлголтоор бол.
Гэхдээ яг тэр зэргийн дараах үед бол тухайн нутаг орондоо нэр хүндтэй байсан гэдэг нь энд болохоор бүлгээс харагдаж байгаа тийм. Нэр хүндтэй сайн хүн байсан гэдэг нь харагдаж байна. Тэгээ түүнийхээ хажуугаар тэр бас өөрийн одоо шашны бурханд биш. Өөрийн шашинд биш. Харин өөрийнхөө одоо колоничлж байгаа тэр улсынхан яг одоо месая гэж ирсэн байгаа тэр эгэлжирийн тэр Есүс гэдэг хүнд шууд итгэж байгаа хөөхгүй. Зүгээр ингээд нөхцөл байдлыг ингээд яг дүнэлт хийгээд ингээд хөндлөнгөөс нь ингээд хүний ухаанаар дүнэлт хийгээд үзэх юм бол энэ ер нь бол боломжгүй. Ягаад гэхээр Ромын цэргийн жанжин бол эзэн хааныгаа ер нь бол дахин шүтэх ёстой. За тэгээд Ромын хуулиар хүлэмжшөөрөгдсөн одоо шашнуудыг тий төрийн шашныг л одоо хүлэмжшөөрөх ёстой. Харин Есүс бол тийч зүгээр нэг тий юу гэдэг Израиль дотроо баг одоо ад үзэгдэж байгаа Израиль дотроо баг хуурамч сургаалтан тий эсвэл нэг бурхны нэрийг доромжлогч гэж цоллуулж байгаа тэр нэгэнд энэ зуутын дараа итгэхийг сонгож байгаа. Тэгээ ийм учраас энэ хүний итгэлийг эзэн Есүс Христ саашааж бүр алдаршуулж ин тий би Израиль дээр агуу итгэлийг харсан. Тэр хэрвээ өнөөдөр бид нэр эзэн Есүс Христэд саашагдсан нэгэн байхыг хүсэж байгаа бол эзэн бурхныхаа тааллыг хүртсэн нэгэн байхыг хүсэж байгаа бол бид агуу итгэлээр итгэх ёстой. Агуу итгэлээр. Агуу итгэл гэдэг бол би зохисгүй юм байна гэдэг үлэмшүүд. Заримдаа бид нар би болцсон гэдэг ажиггүй байгаа гэж бодоод байдаг. Тэгээд тэрэн дээр үнслээр би итгэх гэдэг. Гэтэл үгүй би зохисгүй нэгэн гэдгийг хүлэмшэрх ёстой. Хоёрдугаар би Христийн эрх мэдлийг хүлэмшэрх ёстой. Христийн эрх мэдлийг хэрэгжүүлэх ёстой. Энэ бол би амьдралынхаа ямар ч талбартаа, ямар ч хүчин зүйлтэй би Христийг энэ тэнцүү тавихгүй. Миний амьдралын бүх зүйлсээс илүү дээд эрх мэдэл бол эзэн Иесус Христ гэдгийг би итгэх ёстой, хүлэмшэрх ёстой. Энэ тэг амьдрал дээр харагдана. Тэгээд Бурхны үгийн хүч чадалтай гэдэг ёстой. Эзэн Иесусийн үг хүч чадалтай гэдэг ёстой. Эзэн Иесусийн хүч чадал, хүч нөлөөтэй гэдэг итгэх ёстой. Эцэг Иесусийн үг миний амьдралыг өөрчилж чадна. Миний амьдралд яг амьдар ажиллаа хийж намайг шинчилж сэргийлж чадна гэдэгт итгэх ёстой. Тэгэхэд энэ итгэл бол яг ийм итгэлээр итгэж байгаа бол эцэг Иесус Христос цаашаагдах буюу яг л Бурхны хүсэж байгаа тэр итгэл мөн байна. Тэр заримдаа бид нэр энийг тийм сайн үйлстэн болох уралдаанд оролцоод байгаа юм шиг амьдралаар амьдардаг. Христэд итгэгч нарын тухай ярьж байгаа шүү дээ. Гэтэл яг үүндээ тэр уралдаанд нь Христэд итгэх итгэл нь хамт ажиллахгүй бол тэр юу биш. Христэд итгэсэн итгэл нь ажиллаад Христэд итгэсэн итгэлийнх нь улмаас тэр сайн үйлс гарч байгаа бол энэ зүг байна. Харин Христэд итгэх итгэл нь ажиллахгүй би зөвхөн Христэд итгэдэг гэж хэлчихэд гэхдээ итгэл нь ажиллахгүйгээр Бурхны үг тэнцээ ажиллахгүйгээр эзний үгийн хүч чадал тэнцээ ажиллахгүйгээр эзний эрх мэдэл тэнцээ байхгүйгээр тэр сайн үйлс хийгдвэл тэр юу чи. Тэр би тав хүнийг хөөрэлж чинь өнөөдөр өдөрөө эзэн Есүс Христтэй агуу итгэлээр итгэцгээе. Эзэн Есүс Христэд саашагдсан. Эзэн Есүс Христэд таалагдсан. Тэр итгэлээр бүдэрээ итгэхийг сонгоцгоё. Тэгээд түүний эрх мэдэл, түүний хүч чадал дотор, түүний өгийн хүч чадал дотор бүдэрээ амьдрал дээрээ Бурхны үгийг хэрэгжүүлцгээе. Итгэлээ ажиллуулцгаая. Аминь. Бүдэр хамтдаа залбирцгаая. Их эцэмэн таньд баярлалаа. Тэгээд таны бидэнд зөвшөөрсөн энэ өдрийн төлөө, энэ өглөөний төлөө таньд талархаж байна. Эцэн тэгээд та биднийг бас өөрийнхөө үгээр хоромшуулж, өөрийнхөө үгээр цэнэглэж, өөрийнхөө үгийн хүч чадал дотор биднийг бас босгон байгуулж байгаа учраас таньд талархаж байна. Аа тэгээ энэ өдөр та бидний итгэлийг бас шалгаж өгөөч. Бид танд итгэсэн итгэлээрээ саашаагдсан нэгэн байхыг хүсэж байна. Бид танд итгэдэг гэж хэлчээд амаараа ярьчаад амьдрал дээрээ бид таны эрх мэдэл, таны үгийн хүч чадалд итгэдэггүй бол та биднийг уучлаарай гэсэн. Эсвэл эзэн Есүс Христ та ариун нэгэн гэж хүлээн амаараа тунхаглчаад бид амьдрал дээр бид өөрсдийгөө ариун мэт ашиглаж байгаа бол
та бидний хүчлээрээ. Бид өөрсдийн хүч чадлаар гимгүү ариун болсон юм шиг дураараа дургаж байгаа бол та бидний хүчлээрээ гэсэн мэнэ. Бидний цорын ганц ариун эзэн зөвхөн та байх болтугай. Бидний даруусах, бидний сул дорог сануулах цорын ганц эрх мэтлэн зөвхөн та байх болтугай. Бидний амьдралын хүч чадал нь зөвхөн таны үг байх болтугай. Гэж таньсаа хүч байна. Танда баярлалаа. Эзэн Есүс таны нэрээр гон залбирлаа. Аамен.